За сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр 7 өдрийн 3 дахь өдөр болгон бид түүхий эдийн зах зээлийн онцлон ярьж байгаа. За өмнөх дугаараараа бид алтыг бол онцолсон байгаа. Алтны ханш нөлөөлж хүчин зүйлсийн талаар тайлбарласан. За харин энэ удаад Монголд алтны ханш хэрхэн тогтдог вэ гэдэг сэдвээр та бүхэнд мэдээлэл өгөх болно. Гэхдээ үүнийг ярихаас өмнө өнгөрсөн 7 хоногт алтны зах зээл дээр онцлог үйл явдлууд юу болов гэдгийг та бүхэнд бас товчхон тайлбар хүргье. За тэгэхээр Монголд алтны ханш хэрхэн тогтдог вэ? За өнгөрсөн 7 хоног график энд харагдаж байна. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн ихээр алтны ханш унаад сүүлээр бол алтны ханш өссөн ийм зүүдэглээ. Зураглал харагдаж байна. Тэгэхээр энэ хооронд алтны ханш яагаад унваа гэхээр Америкийн нэгдсэн улсын ISM үйлдвэрлэлийн индекс 65.2 нэгжид хүрч шинжээчдийн таамаглал болох 58.7-оос илүү гарсан байна. Тэгэхээр энэ бол юу гэж байна вэ гэхээр шинжээчдийн таамаглалаас илүү хурдцтайгаар Америкийн нэгдсэн улсын үйлдвэрлэлийн салбар чангарч байна, сайжирч байна, өсөж байна гэдгийг илэрхийлж. Энэ утгаараа долларын ханш чангарна. За ингээд долларын ханш чангарч байгаа учраас алтны ханш унсан ийм зүй төгтөл харагдаж байна. За харин энэ хэсэгтэр бол үйлдвэрлэлийн захиалгын өсөлт 1% хүрнэ гэж шинжээж таамаглаж байсан боловч 1.2% хүрч илүү хувиар өссөн байна. Тэгэхээр үйлдвэрлэлийн салбар ч гэсэн салбар дээр өсөлт шинжээчдийн таамаглаж байгаас хурдцтай илүү өндөр байна. Энэ нь өөрөө долларын ханш чангарах үндэслэл болж. Ингээд алтны ханш унж. Гэтэл харин 7 хоногийн сүүлээр Америкийн нэгдсэн улсын ажил эрхлэлтийн хэмжээ зарлагддаг. Энэ үзүүлэлт бол сар болгоны эхний 7 хоногийн 5 дахь өдөр зарлагддаг. Тэгэхээр тухайн өмнөх сард ажил эрхлэлтийн хэмжээ 80 мянгаар нэмэгдэнэ гэж шинжээж таамаглаж байсан ч яг бодит байдал дээр бол 33 мянгаар буурсан байна. За энэ бол өөрөө Америкийн нэгдсэн улсын хөдөлмөрийн зах зээл дээр ажил эрхлэлтийн өсөлт шинжээчдийн таамаглалтай өндөр хэмжээнд өсч чадахгүй. Харин ч эсвэргээрээ бууралттай байгаа учраас энэ бол зах зээл дээр маш том сюрприз болж байна. Ингээд энэ сюрпризийн үр дүнд бол алтны ханш өсөж байна. Яагаад тэгэхээр хөдөлмөрийн зах зээлийн өсөлт удаан байна. Өсөж байгаа бос харин буурж байгаа юм үзүүлэлт гарсан байна. Энэ нь өөрөө доллар чангарах доллар сулрах нөхцөл байдлыг үүсгэж байна. Ингээд доллар суларж байгаа учраас алтны ханш гинт өссөн ийм зураглал харагдаж байна. За энэ 7 хоногийн ихээр алтны ханш бол тогтмол өсөлттэй явж байна. Үүний бас нэг гол шалтгаан бол Испанд болж байгаа Каталониагийн тусгаар тогтнохыг хүсэж байгаа энэ байдал нь геополитикийн эрсдлийг нэмэгдүүлж байгаа учраас алтны эрэлтийг дэмжиж байна гэж шинжээч тайлбарлаж байгаа. За ингээд алтны ханш бол энэ 7 хоногийн ихээр бол өнөөдрийн хүртэл 3 хоногийн хугацаанд бол өсөлттэй байна. Тэгэхээр эндээс нэгдүгээр харах юм бол Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн үзүүлэлт сайжирснаар ханш буурсан байна. Муудснаар ханш өссөн. Ийм 7 хоног болж өнгөржээ. За тэгвэл Монголд алтны ханш яаж тогтд юм бэ? Хэн тогтоодог юм бэ гэдгийг одоо бүгдээрээ ярилцъя. Тэгэхээр Монгол улсын хувьд алтыг худалдаж авдаг эцсийн худалдаа өгч бол Монгол онг гэж байгаа. За тэгэхээр олборлагч компани Арилжааны банкн дээр ирээд алтаа тушаана. Арилжааны банк Монгол банкнд тушаана. Монгол банк цааш нь экспортод гаргаж байгаа. Тэгэхээр эцсийн худалдаа авч нь Монгол банк. Монгол банк үнэ зарлана. 1 г тутамдах алт худалдаах үнэ зарлана. Энэ нь өнөөдрийн байдлаар 1 г алтыг 102,181 192 төгрөгөөр худалдаж авч байна. Өнөөдрийн байдлаар. Яг энэ үнээр арилжааны банкудаас олборлагч нараас алтыг худалдаж авч байгаа. Тэгвэл Монгол банк энэ үнийг хаанаас яаж тооцдог вэ? Тооцож гаргаж ирдэм бэ гэдэг нь сонирхол татсан асуудал болж ирж байгаа. Үнийг дараагийн слайдн дээр тайлбарлая. Монгол банк үнийг хэрхэн тогтоодог вэ? Тэгэхээр Монгол банк үнэ тогтоохын тулд эхлээд алтны зах зээлийн дээр алтны үнийг тооцох шаардлагатай болдог. Энэ алтны үнийг тооцож гаргахдаа дараах ханшийг сонгож авдаг гэж байгаа. За энэ нь юу вэ гэхээр LBMA буюу London Bull Market Association буюу Лондонгийн алтны зах зээлийн холбоо гэдэг ийм байгууллага London Bullion Market Association гэдэг байгууллага. За энэ байгууллагад гишүүнчлэлтэй алт арилжаалдаг томоохон арилжааны банкуд өдөрт 2 удаа алтны ханшийг албан байдлаар зарладаг. Ингэж зарлахдаа өглөөний ханш гэж зарладаг AM ханш, өдрийн ханш гэж зарладаг PM ханш. Тэгэхээр яг энэ PM буюу Лондонгийн цагаар 3 цагийн үед энэ байгууллагын гишүүн арилжааны банкуд алт авах зарах саналууд явуулна. За ингээд саналууд эхнээсээ биелж явсараад хамгийн сүүлд биелсэн ханшийг энэ PM ханш болгож тавьдаг. За тэгэхээр
одоогийн өнөөдрийн байдлаар PM ханш нь бол LBMA PM ханш бол 1291.4 доллар байна. Нэг унц алтны үнэ нь ингэж тогтжээ гэдэг нь харагдаж байна. За тэгэхээр Монгол банк алтаа төгрөгөөр худалдаж авахын тулд мэдээж энэ доллараар хэлсэн үнийг төгрөг рүү шилжүүлнэ. Ингэхийн тулд Монгол банк тухайн өдөр мөрдөгдөж байгаа долларын албан ханшийг ашигладаг гэж байна. Тэгэхээр өнөөдөр мөрдөгдөж байгаа долларын албан ханш бол 2461.6 төгрөг байна гэдэг ийм тоо харагдаж байна. За энэ бол LBM-ийн сайтаас авсан мэдээлэл. За энэ бол Монгол банкны сайтаас авсан мэдээлэл. За тэгэхээр одоо яаж 1 г тутамдах алтны ханшийг тооцох вэ гэхээр LBM-ийн PM ханш бол энэ байж байна. Энэ бол харин унцаар байгаа. Тэгэхээр 1 унцад 31.1 г алт байдаг. Тэгвэл энэ унцаа грамм руу шилжүүлэхийн тулд мэдээж энэ үнийг энэндээ хуваагаад за тэгээд ам долларын албан ханшаар үржүүлээд 1 г алтны худалдаж авах төгрөгийн ханш тодорхой болдог. 102,181.92 гэж гарч ирж байна. За энэ ханшийг бүгдээрээ өнөөдөр Монгол банк сайтн дээрээ зарласан ханштай харьцуулаад үзье. Энд харагдаж байна. 11-ний өдөр зарласан ханш Монгол банкны алт худалдаа ханш 102,181.92 байна. За ийм байдлаар Монголд бол алтны ханш тогтож байна. Монгол банк өөрийнхөө алтны ханшийг тогтоодгоо. За тэгвэл одоо алтны ханшид нөлөөсөн маш сонирхолтой үйл явдлыг та бүхэнд жишээгээр тайлбарлаж хүргье. Тэгэхээр өнгөрсөн 8 сард болон 9 дугаар сард Хойд Солонгос улс Японы хойд хэсгийг дагуулan 2 ч удаа пуужа харсан гэж. За энэ хоёр тохиолдлын нэгийг нь энэ графиктаар харуулж байна. Энэ бол 8 сарын 29-ний өдөр Хойд Солонгос пуужин харавсан нь алтны ханшид хэрхэн нөлөөлсөн бэ гэдгийг энэ графикаар бол харуулж байгаамаа. Тэгэхээр 8 сарын 29-ний өдрийн 6 цаг орчимд пуужингаа харавсан. За ингээд харуулах үед алтны ханшинд байсан алтны ханш огцсон өссөн байна. За ингээд дараа нь буураад ингээд алтны ханш үргэлжиж явжээ. Тэгэхээр 10 цагийн хугацаанд алтны ханш 18 доллараар өссөн байна. За эндээс ингээ харах юм бол пуужа харавснаар 1 унц алтны ханш 18 доллараар нэмэгдэжээ. Тэгвэл энэ Хойд Солонгосын хийсэн үйлдэл нь Монгол банкны алт худалдаа авах ханшид хэрхэн нөлөөснийг одоо тайлбарлая. 8 сарын 29-ний өдөр Монгол банкны алт худалдаж авч ирсэн үн бол 100,611.62 төгрөг байсан байна. Пуужа харуулаа, ханш өслөө, маргааш нь болсон Монгол банкны ханш шинжлэгдэн ингээд маргааш нь 103,176.1 төгрөг болж өсчээ. Тэгэхээр энэ бол грамм тутамд 2,564 төгрөгөөр одоо алтны ханш өссөн ийм үйл явдал болж өнгөрсөн байна. Тэгэхээр эндээс бол та бүгд маш тодорхой харагдж байгаа нэг зүйл байна. Тэр нь бол юу вэ гэхээр нэгдүгээр Монгол банкны алт худалдаж авж байгаа ханш маань нэгдүгээр олон улсын зах зээл дээр алтны ханш яаж тогтож байна гэдгээс хамаарч байна. Хоёрдугаарт Монголд ам доллар төгрөгийн ханш хэрхэн тогтож байна вэ гэдгээс хамаарч. Тэгэхээр энэ хоёр үзүүлэлтийн өсөлт бууралтын үр дүнд Монгол банкны алт худалдаа ханш тодорхой болж байна. Нэгдүгээрт. Хоёрдугаарт дөрөвчийн одоо миний тайлбарласан Хойд Солонгосын пуужингийн харуулт нь ганцхан өдрийн дотор алтны ханшийг Монгол дахь алтны ханшийг 2,564 төгрөгөөр нэмэгдүүлжээ. Хэрвээ алт олборлагч компани 10 кг алттай байсан бол нэг өдөр хүлээснээрээ 25 сая төгрөгийн орлогыг өөртөө илүү хүлээж авах боломж бол энд харагдаж байна. Эсвэргээр Америкийн нэгдсэн улсын эдийн засгийн үзүүлэлтэнд маш сайн гараад ханш унаж байгаа бол эсвэргээрээ нэг хоног алдснараа 25 сая төгрөгийн орлогоо алдж байгаа ийм нөхцөл байдал үүсэж байна. Тэгэхээр алт олборлагч компаниудын хувьд алтны зах зээл дээр хөрөнгө оруулдаг хөрөнгө оруулагчдын хувьд авч үзвэл алтны ханш гэдэг бол өөрөө маш мэдрэмтгий тодорхой хүчин зүйлсүүдээс хамаарат өсөх үедээ хурцтай өсдөг, өндөр хуваар өсдөг, авнах үедээ бас өндөр хуваар ундаг ийм санхүүгийн бүтээгдэхүүн байж байна. Алт олборлагч компаниудын хувьд яаж вэ гэхээр нэг талдаа тэр алтыг олборлож гаргаж ирэхийн тулд уул уурхайн салбарт үйл ажиллагаа явуулж алтыг ухаж гаргаж ирж нэг талдаа. Гэтэл тэр их хөдөлмөр залсууж гаргаж ирсэн алтаа олон улсын зах зээл дээр аваачиж зарах шаардлага үүсэж байна.
Ингэж олон улсын зах зээл дээр авчиж зарахтаа мэдээж хэрэг аль болох өндөр үнээр зарвал илүү их орлого тэр компанид хөрөнгөлөгдөнө. Тэгэхээр алт олборлогч компаниудын хувьд нэг талдаа бодит амьдрал дээр алтаа олборлох гэж маш хөлмөр зарцуулдаг. Түүнийг өндөр үнээр санхүүгийн зах зээл дээр аваачиж зарахын тулд бас санхүүгийн зах зээлийн маш сайн мэдээлэлтэй, мэдлэгтэй байх шаардлагатай болж байна. Харин алтанд хөрөнгө оруулагчдын өнцгөөс аваад үзэх юм бол хэрвээ магадгүй Монголд алтанд хөрөнгө оруулах боломж хэрвээ байдаг бол би дөрвөөсөн өнөөдрийн Монгол банкны алт худалдаж авах ханшил олон улсын зах зээлийн алтны үн ам долларын ханшаас хамаарч байна. Тэгэхээр төгрөгөөр алт худалдаж авах боломж хэрвээ Монголд байсан бол тэр хүн алтны ханшийн өсөлтөөс ч ашиг хийж болж байна. Ам долларын ханшийн өсөлтөөс ч ашиг хийх боломж алтанд хөрөнгө оруулснараа бий болох боломжтой байх нэ. За ингээд өнөөдрийн маань бичлэгийн хүү өндөрлөж байна. Ирэх 7 хоногт дахин уулзтлаа. Баярлалаа.